Ер нь одоо жишээлбэл нэг юм яаж харагддаг байсан бэ? Юунаас болоод ч юм уу те нэг юм жишээ байна. Сүүлд гинтл амар тийм болцсон шүү дээ. Тэгээд бараг Instagram дээр бүх эмэгтэй хүмүүсээ block хий үгүй бол болий. Йоо. Тэгээд block хийгээд цаашаа харилцаагаа үргэлжлүүлэе гэж ер нь бодож үзчихсэн үү? Үгүй. Nice. Ер нь Зөв үг шах. Ер нь тэр октодыг бас зүгээр харж байсан зүгээр байсан байна те чи ер нь. Шах тийм муухай эмэгтэй хүн шиг асуудсан байна шүү. Экс чи мөнгө төлсөн юм аа таг шах. Окей, ойлгож байна. Угаасаа тэр чи хэцүү шүү дээ те. Одоо ямар ч хувийн орон зай руу чи халтаад гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм, ер нь тэгж санагдсан. Ер нь хувийн орон зайг хүндэлдэг байхад бол бас чиний нэг гоё тэнцэг шалгуур болох юм биш үү те. Чиний найз хүн болохын тулд. Тийм, ер нь бие биенээ аль альнаа хүндлээд яг нөгөө чөлөөтэй цаг нарыг нь олгоод Тэгээ гоё охины дагуулад те. Цуг харалцаад сториг нь үзээд те. тэгээ аль аль талдаа ер нь яг тэр боломж цагийг бас тодорхой хэмжээнд олгож явах хэрэгтэй юм шиг санагдсан шүү дээ. Nice. Ямар гоё зөв бодолтой залуу юм. Хөгжим шиг залуу шүү дээ. За.